Эрхэм хүндэт наадамчдаа. Тулгар төрийн 2234, Их Монгол улсын 819, үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоос сэргээ мандуулсны 114, ардын хувьсгалын 104 жилийн ойн үндэсний их баяр наадмын мэндийг өвдөөдөн өргөн дэвшүүлж байна гэж ирээл наадмын нээлт гэмэн сайхан сонсогддээ шүү. За, hi guys, хишгэн байна. Өнөөдөр би бүгд найрамдах Солонгос улсын Чонон хотноо зохион байгуулагдсан наадам дээр хүрэлцэн ирсэн байна. За, ингээд дээл хувцас амсал наадам даарна. Дээлтэй Монголд орох гэж ирсэн хүн юм байгаа. Дээлтэй Монгол маань хэзээ хэдэн цагаас болсон сайн мэдэхгүй л. Ямар ч сан орчныг таарч хоошоо гозэрүүлээ да. Наадам сайхан болж байна. Ингээд ичмсэл тэгэл юм да. Яанэг юм бэ? Энэ жилийн Дельта Монголыг би авнаа. Яг би авна гэж бодоод алхаж байгаа би. За тэрч яах вэ? За тэгээд оронгуудаа мэдээч хэрэг хуушур эргүүлээд хэдэн асруудаар нь баах явсан. 3-4 асар хуушур зарж ашиг гэсэн очоо асуусан чинь хуушур дуусцаа одоо удахгүй ирнэ гэж авдیں۔ Тэр энд юу илээ гэсэн чинь чэнэн хиншүү хэрус гаргаж болохгүйгээд энэ төр шигдаан дээр хуушураа хийгээд авчирж идэнчээ зарж исэн юм бил. Тэгэл бас нэлээ удаа үлээсэн дээ. Халууцаа байлаа тавилаа. Хурцаа сарав чаныг өгсөн. Тэн чанаа тоглоно да. Сайхан тухалж авч тэнчнээ хамгийн мөвлдөөчөөд наадмынхан талбай тойрд юм байгаа үстэй мэдээч хэрэг Монгол хүн байна да. Тойрч баахан явж байгаа тэр нэг Монгол гэр бахаар нь яваад орсон чи харин дотор нь харин юм Монгол үндэсний хувц сунар гэдэг нэг иймэрхүү юм тавьсан байт. За тэгээ зүгээр байхаар за нэг дороо нисгэж нэг дээгүүрийг хараад тэгээд суусаа. Чонон хотын үндэсний их баяр наадмын талбай. За нэг юм байна. Асруудаа ингэ тавиулаад барьсан. Тэнцэнэ нэг Монгол гэртэй бас. Өнөөдөр Солонгост морин циркээр ажилладаг манай монгол залуучууд морьтойгоо ирж цирк хөтөлбөр бас үзүүлсэн байгаа. Бас мундаг залуучууд байх шүү. Тэгээ цаашлаад асруудаа тойроо явжсэн чинь шагаан харваа чи болж байсан гэлээ. Мэдхгүй дундуур нь гүнг алдсан. Мэдээч хэрэг наадмыг өгөхгүйгээр яаж төсөөлөх вүлээд. За энэ ч наадмын барилтаа гэж байна. Эдийн давхлаа биз. Мартчихжээ. Манай Солонгост байдаг барилдаг хүмүүс их ярьж барилдсан. Тэгээ Монголоос бас нэлээдэн цолтой бүгчүүд ирсэн зурагт байлсан. Энд гар барилдааны хүмүүс цугларчээ. Бас л үзээтэй дээ. Гэд вэжэт миний хүссэн хүлээсэн Дельта Монгол маань эхэллээ. За тэгэл гараараа даллаа. Намайг дэмжээрэй гэл явж өгөндөө. Сайн байцгаана уу намайг дэмжээрэй. Сайхан наадцгааж гинүү намайг дэмжээрэй гэл. Тэгээ мэдээч хэрэг хэн хамгийн сайхан дээлтэй сайхан залуу вэ гэдгээ тодруулах үе эхэлж байна. Ойлоо гоё шүү. Юу чагтлаа шүү. Ишиг батал өгсөн шүүштэй үнгээ. Ингэж өгөн намайг манай найз хүн дүү хоёр айгүй сайн дэмжиж өгсөн. Гэхдээ ялагчаар тодорч чадаагүй л дээ. Нэг зодог шуудагтай айгүй хөөрхөн жоох хүүхдэд тожигдсан юм да. Тэгээ одоо жоох хүүхдэд тожигдсан юм чинь яах вэ? Ямар ойлголтой биш гэдэг. За бүтэн 5 цаг хүлээсэн хуушур маань ирлээ. 5 цаг хүлээлээ шүү дээ. Юу шүү гэж яах гэж. Йоо за халуун бай. Нэрээ би өдөр 1 цагт уулна очиж захиалгаа өгсөн.
Тэгсэн чинь орой юу вэ? Баг 6 болж ах шахуу хуушраа авсан гэж бодлоо. Бас л амар очир угааз. Ямар ч байсан сайхан надад хуушраа идсэн юм чи. Гэрийн зүг гэдэн годон хийж байгаа юм да. За ингээд над мад усаа гэлэг барих замдаа. Захирлаасаа тэгсэн сандал майхын дэрэг бүржих гээд байрны хангаа дээрсэн чи байрны хангаа зэслэн хөдөлтөө хоолны ямлахаа чиптэй гайгүй гэж байна. Нэг жаа хас. Нэр энэнгээр ингээд явсан чинь Монголд бас наадмын дараа орой ингээд толгой дээр ингээд хүмүүс тоглоом тоглуулаа зарим маяг зараад ундаа зараад байдаг. Яг тэр санаанд орсон. Яг Монголд байгаа юм шиг санагдсан. Тэгээд бас ийм тоглоом учраас хүмүүсээс тоглолттой байсан шүү дээ. Яг тэр шиг санагдсан шүү. Бага насны дурсам сэтрээсэн сайхан наадам байлаа. За тэгээд эцэст нь хэлэхэд миний Монголын ард түмэн минь гинж хотоод сайхан наадаарай.